За, нийслэлийн Баянзүрх дүүргийн хувьд одоо үндэсний бодлогын хорооны 6 тойрогтой, энэ 6 тойргийнхоо үндэсний бодлогын хорооны гишүүдтэй хамтарч энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцсноо. За, энэ Монголоо сонсъё аяныг би бол ингэж харж байгаа. 2020 оны Баянзүрх дүүргийн ардчилсан намын одоо мөрийн хөтөлбөр гарах эхлэл байх болно. За, мөн ардчилсан намын гишүүд нийт сонгогчдоос саналыг авах, энэ саналыг авч одоо мөрийн хөтөлбөрт тусгах одоо төв намдаа уламжлах байдлаар ингээд энэ ажил явах юм байна. Аливаа ажил явахад бол судалгаагүй ажил явна гэж бол байхгүй. Энэ ажлаа бол ямар нэг байдлаар одоо судалгааны хэлбэрт одоо оруулахаар ингэж төлөөлж ажиллаж байгаа. Ардчилсан үзэл санааг дэмждэг, түгээн дэлгэрүүлдэг хүн бүхний өмнө ардчилсан нам нээлттэй байх болно. Намын шинэчлэлээс Монголын шинэчлэл рүү. Монголоо сонсъё.